Лекцийн код 2 дугаар анги. C D. Хөөсөн ачлаа. Эндээс хол бай. Хаашаа орчих вэ? Оо, энд байна. Сайн уу? Дискэн дээр чинь юу байгаа? Сайн уу, Нолик? Сайн уу, Симка? Гулливер одоо хүмүүсийн орон гэдэг хүүхэлдэйн кино. Миний найз Жини түр өгсөн юм аа. Маргааш цааж өгнө. Юуны талаар гардаг юм? Нэг хүний күлэг онгоцон сүйрээд өчүүхэн жижиг хүмүүстэй газарт оччихдог юм. Фиксикүүд гэж үү? Үгүй ээ, Фиксикүүд биш. Лилипутчүүд. Аха, юу гэж Симка? Фиксикүүд та нар тэр лилипутчүүдээс гаралтай байж магадгүй. Яасан ч үгүй. Өвөө маань Фиксикүүдийн талаар огт өөр түүх ярьдаг. Маш сайн хийгдсэн зүйлийг сэтгэл гаргаж хийжээ гэдэг үг бий. Эрт цагт гар урчууд юрыг удаан эдлээдээ хийдэг байлаа. Бас төхөөрөмжүүд сэтгэлийн шингээж хийдэг. Тэр жижигхэн сэтгэл нь фиксик гэдэг өчүүхэн жижиг гар улаач болж тэр төхөөрөмжөө өөрсдийн гэр болгож өдөр бүр арчилж тордож байдаг. Хамгийн анхны фиксикүүд ингэж бий болсон юм. Гэвч он жилийн хэрээр гараар хийх зүйлс цөөрч улам олон зүйлийг үйлдвэрт машинаар хийдэг болсон. Тэгэхээр хүний сэтгэлээс үүссэн фиксикүүд улам багассан гэсэн үг. Азаар фиксикүүд өөр орондоо сэтгэлтэй болж гэр бүл болдог, үр хүүхдээ өсгөж сайтар зааж сургаснаар чадварлаг, чин шударга фиксик залуус өсөж төрнө. Тиймээс чи андуурч бид лилипутчүүд биш. Бид бол Фиксикүүд. Тийм ээ? Фиксикүүд. Сонс тийм димич. Чи бидэнд кино үзэл л дээ. Тийм ээ тийм. Би ч гэсэн лилипутийн талаар мэдмээр байна. Үнэхээр хүсэж байна. Тэгээ үзүүлье. Өө, үгүй юу болоод байна? Би эвдчихлээ. Тэр нэг нь эвдчихээд эргүүлж өгч болохгүй шүү дээ. Битгий сандраа. Бид үзээд өгье. Авчраад энд тавьчих. Тийм димич. Энэ CD яагаад чихрэнд будагдчихсан байгаа юм? Би хуруугаараа хүрсэн болохоор өөр юу байх билээ? Чи CD яаж ажилладгийг мэддэггүй нь илбэл шүү дээ. Яаж ажилладгийг чи мэдэх юм уу? Тийм ээ, мэднэ. Дижитал CD-г хүчтэй микроскопоор харах юм бол өөр өөр урттай жижигхэн ховилтой эгнээнүүд бий. Энэ ховилууд нь CD-н дээр бичигдсэн хүүхэлдэйн кино, тоглоом, хөгжмийн код байгаа байхгүй юу? Диск тоглуун дотор лазер туяа энэ кодыг буцааж зураг, дуу болгож хувиргадаг юм. Гэхдээ CD-г зурах бохир хуруугаараа нялбал лазер тэрнийг уншиж чадахгүй болж CD тоглогдохгүй. Тиймээс CD-г цэвэрхэн байлгаж хайрцагт хадгалдаг юм. Ойлголоо. Энэ болохоор CD-г зөвхөн ирэмгээс нь барьжээ. Үзэж дуусгаад хайрцаг дотор нь буцааж хийх ёстой. Энийг тэгээ яах юм? Хаях хэрэгтэй болсон уу? Яах хэрэггүй. Нолик их цэвэрлэн хэрэгтэй боллоо. Шүүрээ амсгаая. За тийм димич. CD-гээ шалга даа. Зүйтэй. Одоо зөв барьж байна. Тийм ээ. CD зүгээр ажиллаж байна. Тийм ээ. Бид одоо Лилипутийн тухай киногоо үзэж болно. Хөөе, Гулливер, чи яагаад наанаа сууж байгаа юм бэ? Чи энэ киног аль хэдийн үзчихсэн шүү дээ. Мэднэ. Тэгээ юу гэж? Юу юу гэж тэр CD-нүүдийг хараач тэднийг хаана тавих хэрэгтэй вэ? Хайрцагт нь. Хоёр дугаар анги төгслөө.